Уг текстийг үгүйсгэх өмнө сэтгэл хуваагдлын өвчин гэж юу болохыг сонсогчдаа ойлгож авах хэрэгтэй. Сэтгэл хуваагдах өвчин гэдэг нь хувь хүний сэтгцийн хувьд бие биенээс ангид эсрэг тесрэг өөр хэлбэрүүдэд хуваагддаг хүний сэтгэхүүн гажсан үйл ажиллагаа юм. Өөрөөр хэлбэл хүний дотор дор хаяж хоёр өөр шинж төлөв бүхий зам байдал болон ухамсар бий болж түүгэрийн гадаад орчинтой харилцаанд орно гэсэн үг. Товчоор тодорхойлбол нэг хүний дотор өөр өөр зан төрх, өөр зан авир бүхий хэд хэдэн хүмүүс нэгэн зэрэг оршино гэж ойлгож болно. Уг өвчний жишээ болон судлагдсан тохиолдлууд нэлээдгүй их бөгөөд хамгийн алдартай нь 1981 оны Билли Миллиганы хэрэг юм. Миллиган бол 24 настай коллежийн оюутан бөгөөд хэд хэдэн удаа залуу бүсгүйчүүдийг хүчинтсэн хэрэгээр буруутгагдсан юм. Эмчилгээний явцад Билли Миллиган нь өөрөөсөө гадна Артур Реган гэдэг хоёр өөр хүн болон хувирч байж. Миллиганы дотор орших Артур өөрийгөө англи хүн гэж бодох бөгөөд анагаах ухааны талаар нарийн мэдлэгтэй, мөн арабаар уншиж бичих чадвартай байж. Харин Реган нь хорват хэлээр чөлөөтэй ярьдаг нэгэн байв. Гэтэл 24 настай коллежийн оюутан Миллиган өөрөө бол анагаах ухаанд сонирхолгүй, англиас өөр хэл мэддэггүй нэгэн байв. Миллиган эмчилгээний явцад л өөрийгөө Артур болон Реган гэсэн хоёр өөр дүр төрхтэй гэдгийг мэдсэн бөгөөд түүнээс өмнө өөрийгөө энгийн нэгэн коллежийн оюутан хэмээн итгэж амьдарч байж. Дээрх үйл явдлын талаар мэрэгчлүүдийн тайлбарлаж буйгаар хүний дотоод ертөнцид өөрөөс нь огт өөр зан авиртай хүн байж болох ба аль аль нь хэн нэгэндээ захирагдах боломжгүй байдаг гэнэ. Энэ бол нэг талаараа сэтгэц мэдрэлийн өвчин юм. Ердийн хүн бүрт дотоод ертөнцийн хүн гэж байдаг. Өөрөөр хэлбэл үнийг хүмүүс өөрийн дотоод дуу хоолойгоо сонсох гэж ярьдаг шүү дээ. Ихэнх хүмүүс сэтгэл зүйн хувьд харьцангуй тайван байдаг тул дотоод хүнээ захирч чаддаг байна. Ухамсар хуваагдана гэдэг нь хувь хүний бүх мөн чанаруудыг үгүй хийж, хүний дотор орших дотоод сэтгэлийн өөр нэгэн дүр бие махбодыг бүрэн захирна гэсэн үг. Тэр дүр ямар зан авиртайгаас хамаарч ямар ч үйлдэл хийх боломжтой. Харин хувь хүний жинхэнэ ухамсар эргэж ирэх үед өмнө нь өөрийнхөө дотоод дүрийн хийсэн үйлдэлүүдийг ихэнх тохиолдолд сандаггүй байна. Сэтгэл хуваагдлын өвчний дийлэнх хохирогчдод үргэлж гэмт хэрэг хийдэг бөгөөд тэднээс хамгийн аюултай нь Портланд хотын цовруул залурчин байлаа. 1907 оны сүүлчээр Портланд хотод хүн амины эргүүд ар араасан гарах болж, алдлагыг нэг л хүн үлдэж байгааг шинжээчд таамаглаж байсан боловч гэмт хэрэгтэн барьж чадахгүй байсан юм. Учир нь алурчин өөрийн ажлыг маш чамбай, мэрэгчлийн төвшөнд ямар ч улмаар сэжүр үлддэлгүй үлдэж байв. Гэтэл тус хотын эр хүндтэй бизнесмен Эндрюс Полвсийн том охин Кэтрин өнөөх дуулянд алдлагын бас нэгэн золиос болсон юм. Харин энэ удаа алурчин алдаа гаргаж хурууны хээгээ үлдээсэн байна. Гэмт хэргийн газраас олдсон хурууны хээгээр алурчин төвгүүхэн илрүүлсэн боловч энэ бүхний ард байсан хүнийг өнөөх зартаа гэмт хэрэгтэн гэдэгт цагдаагийн дараа хүртэл итгээгүй юм. Учир нь олон сарын турш ямар ч сэжүүргүй алдлага үүсгэсэн этгээд бол өнөөх олны танил нэр хүндтэй бизнесмен нэр болох Эндрис Полвис байлаа. Энэ хэрэг дээр ажиллаж байсан шинжээчдийн тогтоосноор хэрэгтэн нь сэтгэл зүйн хуваагдал буюу ухамсарт ухаан затрах өвчний золиос болсон нь тогтоогджээ. Харин Эндрюс хийсэн явдлын тухайд алдлага үүсгэсэн өөрийн дотоод хүнийг ялан дийлж чадахгүй байсан тул эцэст нь өөрийн охиноо алдах үед тэрээр өөрийгөө арай ядан дайчлан хурууны хээгээ зориудаар үлдээж энэ бүх гадцурлыг дуусгахыг хүссэн хэмээн тайлбарласан юм. Тэгвэл Уильям Стэнли Меллиган гэх Америкэр албан ёсоор бүртгэгдсэн хамгийн олон сэтгэл зүйн хуваагдалд орсон хүн байв. Тэрээр гэмт хэрэг хийгдсэн тогтоогдсон ч ял шитгэл аваагүй хэмээн Америкийн түүхэнд тэмдэглэгдсэн үлдсэн хүн. Түүнд шүүх энэрэнгүй хандсны учир гэвэл эмч нарын тогтоосноор Меллиган нь сэтгэл зүйн 24 хуваагдалд орсон байж. Тэрээр Артур химээх хим физик судлаач, Дэни химээх аймхаа бие муутай хүн зэрэг олон дүрт ховордог сэтгэс мэдрэлийн өвчтэй хүн байсан байна. Харин түүний 24 дүрүүдээс дийлэнх дүр буюу 15 дүр нь онц хүнд гэмт хэрэгтний зан төрхийг өөрсөндөө шингээсэн байдаг. Ингээд харахад Уильям Стэнли Меллиган гэхэр өдрийн 24 цагийн хідэн цагийг яг өөрийнхөө ухамсараар өнгөрүүлдэг байсан нь эргэлзээтэй болж байгаа юм. Өөрийнх нь бие дотор 24 өөр оюун ухаан амьдарч, үүндэн шанадж гүйтсэн хөрхийн эрийн үлдсэн бүх хүн амьны хэрэгүүдийг шүүхээс өршөөж сэтгцэн эмчилгээнд албадан хамруулсан байна. 1996 онд түүнийг бүрэн эдгэрсэн хэмээн эмнэлгээс гаргаж, тэрээр Америк нэгдсэн улсад нам гүмхэн амьдарч байгаад 2014 онд уушигны хорт авдраар нас барсан байдаг. Сэтгэл зүйн хуваагдалд орсон алдартай хүмүүсийн тод жишээ бол зураач, уран баримтч Микеланджело юм. Эргэн тойрны хүмүүс байтугай өөрөө ч заримдаа өөрийнхөө арын шинг ойлгодоггүй байсан гэдэг.
Тэрээр уран зургаас гадна техникийн инженер, анатомч, одон орон судлал зэрэг олон салбаруудад нэлээд хэдэн эрдэм шинжилгээний ажлуудыг хийж байж.